Зинжигний өрснөөс Дунгуйл төвнийхэн гүйцээж байна. Сэлэнгэ аймгийн мандал сумын гэрээ 5 ам бүхэн дэвчээ Мондой компани өхөө Монгол улсын өвөр хунажийн эрхэм баяр сумын зам Батуу Атраар 2 давлаа. За сарын зам болсон алсын шуудаг нэрсэн төрсөн харагдаж байна дээ. За тэгчээр нөргөж гараад товч байна. Гоёлт аймгийн Эрдэнэ сум Хариад Хэлчин спорт ёроо Макс Рупин бүгэлсийн зал сорон зам болдовлээ. За Сэлэнгэ аймгийн Мандал сум Хариад онцгой байдлын ерхий газрын аврагч спорт ёроо Мондой Рупин бүгэлсийн аврагын ажвын эрхэм баяр даваа төгтөрлөө. Улсын эрсэн бүрүү давагтай энэ дон төв аймгийн Эрдэнэ сум Хариад өх аймгийн чинь Идрийн мандахтай онолтарсан барилдааны талбайн баруун захад хүчилсээр байна. Улсын гарцэг улан баяртай энэ даванд Дорнод аймгийн Баян улс Мариад аймгийн эчин Бэлгүүтэтэй онолтарсан. За хөлдөн суусан дутуудлаа. Улсын гарсан Бацүртэй энэ донд сумын зан Бацсайхантай онолтарсан хөлдөн суухад дутуудлаа. Бухим Британий хоёрын донд улсын эсхэдэр өрөндөлөрх нэчин инкот Баян Өнгөрөөмгийн Хариад аймгийн арцаг Батуу Атартай онолтарсан барьцтэр тавилдсан байна. Улсын гарсан Бацүр энэ донд сумын зан Бутагийн Бацсайхантай онолтарсан Синжигэл үсэн нэрсэн үрсэн барьж байгаа юм байна. Улсын зан Санчирийн донд Дорнод аймгийн Хөлөн бүр сум Риад өх аймгийн чин ганц зэрэгтэй онолтарсан барилдааны талбайн баруун урцахад барилдаж эхэллээ. Улсын чинь автан хөвгтэй аймгийн арцаг Айпи онолтоор харсан гараа. Улсын гарцаг Содмон дөрөштэй энэ дөө аймгийн чинь Нямбаатартай онолтоорсон хүчилсээр байна. Өрөнгө аймгийн хар өрн сумын гэрээ Бүхмөн бүлэ өчтөн бүхэн дөвчээ Апу компани өхөө Улсын зан санчир аймгийн чинь ган зургоор 2 давлаа. Өвөрхөн аймгийн Харуун сум Хариад их Монгол өчтөн бүхэн дэвжээ. Апу өвчт компани өх улсын зан санчир давлаа. Улсын чин батчлуулаа аймгийн арцаг батам дөржөө. Улсын чин батам зөрөнтэй аймгийн арцагын сайхан. Улсын чин таа очилтай аймгийн арцагын хөлөг. Улсын чин алтан хөөхтэй аймгийн арцаг айдны оноотор гарсан гараарай. Улсын чин шинэ үйлстэй аймгийн арцаг эрхэн баяр. Улсын чин баасан дөрчтэй аймгийн арцаг гам бат. Улсын чин батчаргалтай аймгийн арцаг бүрүү дөржөө. Улсын чин даштай аймгийн арцаг эрдэнэ өрөөнөөр гарсан гараарай. Сэлэнгэ жавхлан сумын гэрээ 5 ам бүхэн дэвж алдар спортын өрөөний өх улсын ярцаг од бүрэн давсан байна. За улсын арслан бүрүү давуу. За бүрүү дөг арслан мордсон дутуудлаа сугдсан бэрэстэй улс юм байна. Буцаагаал бишгсэн дутуудлаа тэгчхээр нарчглаа. Архан аймгийн Эрдэнэ улгын сум Хариад алдар спортын өрөө зэвсэгт өчний 150 дугаар анги Алтан Дорнод Монгол компани их улсын гарсны эрентэн бямбын бүрүү давг аймгийн чим мандахаар давлаа. Аймгийн чим мандахаар 2 давлаа. Өнгөрсөн жилийн улсын баяр наадмын үзүүр улсын арслан бүрүү давг даваад байгаа нь борч байна. Улсын гарцаг Содмон дөрж аймгийн чим Нямбаатар нар Синжигэл үснээ вэрсэн өрссөн. Тодорхой өрсөн төрөөгийн өрлцээр байна. Улсын өсгөл нь чинь за хөлдөн суусан дутуудсан шуудаг нэрсэн төрлөөд аймгийн арцаг баштай хутглаа. За хутган гутан дагуулаад ирэх шиг харагдлаа.
Өвсгөлдөөмгийн шинэдэр Сумарияд өвсгөлийн хүчтэн бүхэн дэвжээ. Сүлдийн спорт ороо энерги ресурс компаниг улсын гарсан мөнгө баатар давлаа. За, мүшігсінді туудсанда, бұцағадның бәрцгүй абсасынды туудсан. Ол зені чынна сындалдігір тэндон дарханға аймгі хашиадсан бариядух. Аймгі харцығы дүхшін ергалтыған олтаасан гарин талдаду туудла. Ол зені чынба юмүй хайрин даванда. Сам шигсэндө туудсан, улсын эрдэнэ жотонгийн баян мөнхийн доонд аймгийн харьцаг анх хоёртой онолтарсан. Мөрөдөж байгаа барьцад орж байна. Улсэнэ чэн санг сөрэнтээн даванд, за хүн аймгийн орган мол Сумария дүх. Аймгийн харцаг бүрүүгэн өсхүй атартай он олтарсан хүлтэн сүүсэнд отуудлэ. Сэлэнг аймгийн барун бүрүүн Сумария дүх хэлчин испорты хоро. Бүхэн жилу төрэлдааны олуус эмжиэнэй мастар улсэн өсхэдэр начин наран зэцхийн бүрүн баатар хайр давлэ. За, хамсарун гудан зүрүү үлээд үлцэй хүлін дээрэн наагаад хэвэрчилаад. Усаймгийн сагал Сумарияд осунуур үхэн дэвжээн ивэх. Улсэйн ачан насан дээлгэр аймгийн харцагад дөвшин жирагалар давлээ. Улсэйн ачан цогу вэртээн доон болган аймгийн сайхан Сумарий, болган аймгийн гурам болог Сумариядуг аймгийн харцаг даваа дарэштэг анолтарсан хүжвэдсэр байна. Улсэйн ачан амарзай айн доон аймгийн харцаг энг хуатартэг анолтарсан за барай зүрін дээрэс цайлэ дэвэрчилаад. Арханға аймгийн жылу Сумарияд хариад бүхэлэг дэвжу нэг улсэн чан баатарийн амарзай адавлда. Арханға аймгийн жылу Сумарияд бүхэлэг дэвжу нэг улсэн чан амарзай аймгийн арцаг инку атраар хуэр давлда. Улсэн арстан батсуурин баванда Сумин зам батсай хэтуана фарсан тодорхуу арцан дүрүйгүй лэвн. Үлсэнэ чин бачалуын тэндон сүху атарайамгийн барун гүрудсан Мариятуу аймгийн харцаг батан дүрэштэй онолтар сэмбрэлдэж байна. За, энхи утна чин мэлээн хүчтэй газар дүүлэхшиг харгэдлаада. Булган аймгийн богудсан Мариятуу, булган ханга дэвжээ. Эрдэнтэйн улэн байжал хүүлдэрийн хангарады спорты хоро UFC гүрүү пимбүх. Улсэн үсхэдэр өрнүн дэлэхнэ чин эрдэн үлэгийн энхи ут аймгийн харцаг бату атарай адавлаа түүг тоорж байна. Өсгөл өмгийн заган өөр сумын гэрээ төвсөрлөө өчтөн бүхэд дөвжээнэг өлсөн өчин амрайм батамын хоэр давсан байна. Өлсөн гэрэдэв тэрэдэн энэ дон өвсөө амгийн өмнөгөө бэсэм ариад. Өвсөнөөр өхэн дэвжээнэг амгийн өчин болуогийн алтан гэрэлтэй онолтарсан хүжүүдсөөр байна. Өлсөн өчин батчалуон Улсан өсгөдөр нэ чынл өвсөндөр жэн зэрін дүгтхэн дэвэнд. Заагарин талсанда туудлаа тэгэчхээрэн сонгуудад чхэж байна. Өвсөгөл аймгийн досан зүнгэлсэм хэйгад өвсөгөлийн өчтөн бүхэн дэвжээ. Елчин эспорты хороо хэлийн зэргэн дэгэн эзуу наймдүүгэнэг моносгүрүү пийн бүх улсын гарцаг сотнам дөрж. Аймгийн эчин нэм баатар Парисыр тэвэлцэлэ. Улсэн эчин болду атрин бачиргад энэ дон аймгийн харцаг бүр үдөрэштэй он олтарасан. Барилдарын талбэйм баргүн үрцэхад бодорхэй өрсэн дэрэгүй үйл үрэлцэр байна.
Улзэнэ чэмбэ чэлон аймгэ хэрцэг батан дурэш нэр имбэрэлтэ. Сэнжигэлэг үсэнэ бэрэсэн дүрэсэн байн. Овсэ аймгэ ховдо сэм хэрияд. Дудаанэ гурвудугар цэхэлгэн стаанз дэрэнг имжэд хэм баан. Сухуа тэр аймгэ онцхэ адлэн газарин бэхул сэнгэр сэлэн намсэрэж юэн бацээр. Сумэ инзам батсэ ахэнэр давлэ. Өвэр хэнгэ аймгэн тарэг цэм хэрияд их мүнгэлэ өчтэн бэхэн дэвчээ. Маэгс гэрэп өвэр хэнгэ аймгэн цагэдэгэн газарин бэхул сэнэ чэм батэм үхэн сэнгэ сэрэн давлэ. За энэ гоёлтой аймгийн цээлсэн хэрийг хантай ширүү хэн дэвжээ нэвг аймгийн харьцаг инг сайхан улсын чим бадам сөрөнгөөр давлаа. За шуудаг нэвсэн шахад нэлээ хөндө өргөж гаргаж ирээд авч явах юм. Ихэл том бертэй байна даа улсын чим цогвэр. Ховд аймгийн чандамсан хэрийг ховд хэн дэвжээ нэвг улсын чим чулуун ботын цогвэр аймгийн харьцаг даваа дэржээр давлаа. Улсын өсгөлөрнө чим цэрэн дохтох аймгийн харьцаг ариун буй нар барьсаар тавилдсан юм байна. Улсын чим бо чулуун энэ даванд аймгийн харьцаг бадам дөрөштэй оноолтарсан барьсаар тавилцлаа. Улсын чингэлтэн гэрэлэн алтан үеигтэй энэ даванд ховд аймгийн бүсцэн мариад өг аймгийн харьцаг цэвэн бүрвийн адиа тэ оноолтарсан адиа хоёр сухаар нь харьцагдаа тэмрээд авсан зарагдаж байна дээ. За нэг бирдаа живсэн дутуудлаа барэзэрэндээ залсын зүүн нэвэрсэн нөрсэндээ улс хэрэгжин зэрэн дохтох. За тэгж хэрэн мордоо болгоод арчихж байна. Гоёлтэн зөгдсөн мариад хамтай ширүү хэн дэвжээ. Хилчингийн спортын хороо геомандал гэрүү пим бүх улсын өсгөлөрнө чин лувсан дөржийн цэрэн дохтох аймгийн харьцаг ариун буян гар давлаа. Аймгийн харьцаг ариун буян гар 2-5 дугаан байрлаа. Улсын замбат мөг аймгийн нэчин амар санаанаар барьс руу тавилдсан одоо шуудаг нэвэрсэн үүрэг хариулсан юм болов уу? Одоо зүүн талаар анзуулгын шуудаг нэвэрсэн үүрэг хэсэх юм болов даа. Гоёлтой аймгийн цээлсэн Мариат гэрийн цэргийн төгөө 200 гарам дуудгуур анги Монгол Тамигсоо компаниг улсын нэчин ган тулгын барилдаа нэрлэгсэн дарагдаж байна. Улсын гэрэд төрөлний энэ дагуу аймгийн нэчин Бологийн алтан гэрэлтэй оноолтарсан барилдсаар байна. Зөв нэг чимбэл дуу тэрэн бачир аймгийн харьцаг бүр өдөрч нараа элегүү сэнжиг нэвэрсэн дөрссөн тодорхой өрсөн дөрөгийн дөрлцөр байна те. Улсын замбат мөхө аймгийн чин амар санаатай оноолтарсан хүчтэйсэр байна. Улсын харьцаг жаргал хоёрын дунд аймгийн нэмэлт чин ад заяатай оноолтарсан бэрдэж гэлээ. За энэ хоёрын бэрэлдэ бол бас нэг ч удаа таарч бэрэлдэ аймгийн чин ад заяа бол нэлээд өндөр гаргаж ирж авчихсныг бол манай үзэгчд бол санаж байгаа байх. За нэг зүйл тавьсан дуудлаа бат мөгцөн суугдсан барьстай улс юм байна. Аймгийн чимээ санаатай оролцсон хүч үзсэр байна. Амар санаатай оролцсон суугдаа өрөөд авсан байна да. За хөлдсөн дутуудлаа давлаад гойтлаа урагшнагууд атлаа дутуудлаа улсын чинь бачил дөрөв хөлөөлө дараад авсан байна да. За бачил өнөчний хүнд чийж л их хэл хэцүү дээ. Тэгээ сөрх хэвэр залц юм байна. За урагшнагууд атлаа давлаа. Төвэмгийн баян дэлгэрсэн Мариат дүнжин гараад өвчээ. Багнуур хувцат компаниг улсын чинь чулуун баатрийн бачил аймгийн хэрцэг бадан дөржээр давж байна. Амжилтын жолоо хамтдаа 25 жил алтан жолоо групп Монголын үндэсний бүхэн холбооны алтан ёсны түнш хүнсний мандал үйлдвэр арвайн үндэс.
Узенечин дачерин до нами герцог и кюдикте он алтарсом бредлане тадвен барон захода. Подрыхаю с дрёвки бредичком бен. Узен задон чин чин задон их хочерин гретен даванд. Арангам гин цингрис Мария тхам гин зам патрас урунте он алтарсом бредлане тадвен голту сект бред царвен. Задал таудал гойцин до тотсон. Хочет мартла. За мартун готун. Хотха вода дриге дерин дос чичо яхен. Поют таймгин цельсим риет хан тешри ухин дивче. Хельчинг спорте хоро алтай конструкшн компани гот сингарит до тиритн. Таймгин ичинг алтын гридер давта. Улсен ичин до тим батсрук тен дон до таймгин тисим риет ух. Таймгин зан ням миритн тен алтар сун улсен ичин до тим батсрук. Затун ихин дерис тейчли хадабсан. Таудал дриге тавсин бен. Чоод гэнэ өсөн шахаад атлаад туудлаа аймгийн эчин гадзая. Улсэн эчин бол дуатрийн байчиргал аймгийн харицаг бүр үдөрж нэр дау улсан мэрэстэй улсийн байндэй. Аймгийн харицаг бүр үдөрж ингэж гуатнэг баруан зүүн толдан хутагч шимагадыг үйлэмдэй. Тэрийг энэ жаг анаа түлэй гэд ахшаг байна улсэн эчин байчиргал. Хавирлаа туудсан улсэн эчин улсийн харицаг улан байр. Дахаач нэг хавирай хутхаа эриндэй улсын харцаг улан байраас. Заа, шуудаг нэ өсарад ябсанда туудсан. Хашаад мартлаад туудлаа улсын эчин шин өвэр. Бусаагад мэшигсан. Дүрүүдэ дахаад мэшигсан туудсан. Аймгий харцаг эрхэн байрэхтэй он алтар ассан барилдэж гуа. Улзенечин шин өвэр. Улзенечин болдуа тэрэн бачиргал энэ дон аймгий харцаг бүр үдарэштэй он алтарсан. Бачиргал ачи хоогуад байнда. Хумрэсэнда туудла. Хотахахсу. За, буцаагад эрэгчэгч байнда. Аранга аймгийн тэрээдсан барийата. Бүхэгтэй бжуа нэвг аймгий харцаг. Гам бата давла. Мэшиглаада туудла. Буцаагад эрүүдад мэшиглаа. Давла. Дорнод аймгийн баян улсан Мариэта дорнод нутаг дэвжуа нэвэх. Аймгийн эхэн эчин бэлгүүтэй аймгийн улсын харцаг улан байраа давлаа. За, шуудаг нэвэснаас дэгчгээрэн дарчгалаа. Өвөр ханга аймгийн хожирсан Мариэт их монгол өчтэн бүхэн дэвжуа. Зэвсэг дэвчний алдарий спортын хороо зэвсэг дэвчний зуу хоридугар энг. Зэн эчин чэмбэд дөрэж давж байна. За, хүн аймгийн досом зүнгөлсөм хариад. Зэвсэгдэжний тэг арандолдогор энгийн бүг аймгийн нэчин мүг зүнгөлийн амар сана. Улсийн зам батмүнхөр хэрд авсан байна. Сэлэнг аймгийн мандалсөм хариад. Усмуру хэндэвжа сэрэг мандалгүрүү бийн бүг. Улсийн гарцага жаргал овэр. Аймгийн нэчин адзуягар хэрд авсан. Дага нэхлээд. Заны урдуур хүнтрэг үлгэд асанда туудлэ улсэн эчий алтууиг. Чахар ябсан мордла давла. Тунж верта мордла да. Байулта аймгийн жаргалон сумарийад хантайшрив хэндивжа хэлчийн спорты оро. Юбиод кампан, амагалан урту кампан юх. Улсэн эчин жавуду үгэн шин вэйр. Аймгий харцаг эрхэн байра давла. За аймгий арслан бадарчта аймгий арслан байм мүхо. I am your slum, I am the Hurzos and Tivis at Montain, and I am Ginza Batsingil Town Alterson, but the Hurzos and Rogue Ritzerwin. Also, in a chamber to a trim by Chirgin Dont.
аймгийн хэрцэг бүрүү дарыжтай оналтарсан сэнжи гэдэг үсний вэрснаас бэрэлтэр улс юм байна. Хурзаслан ариун бэлэг энэ дэвэнд аймгийн зам түмэн дэмбэрэлтэй оналтарсан хөлдөн суулаад туудлаа. Дахиад ачныг хөлдөн суунда аймгийн зам түмэн дэмбэрэл. Улсын эрхийн алтан хөвгийн дэвэнд аймгийн хэрцэг төмөр цэвэн бүрийн адиат өнөлтөрсөн брэлдэн төлбөө хойд цахад сэнжиглэг үснээ вэрсэн төрсэн брэлдэж байна. Улсын эрхийн алтан хөвгийг 2015 оны ардын хөвсгөлийн төгд 44 жилийн улсын хөөр наадмаар улсын авраг мөнгө хотоор тавдаж улсын эрхийн цолыг хүрдэж ирсэн бөхөө. Улсын эрхийн та чирийн дэвэнд аймгийн хэрцэг энэ бүлэгт өнөлтөрсөн зүүн талын зүгээр дан шийдвэрний хэрцтэй оролцолоо. Улсын эрхийн та чирийн дэвэнд аймгийн хэрцэг энэ бүлэгтөө оролцолсон шууд нэрсэн төрсэн хавирсан дутуудлаа хавирнгууд нь мордоо болгоод дарахад дутуудлаад аймгийн хэрцэг энэ бүлэг. Улсын эрхийн чимэд дундан тэн дэвэнд Ховд аймгийн алтайсан Мария Тодуу хин дэвжүүнийг аймгийн анзаан гişиг бодтой оналтарсан брэлдэн төлбөн гол төвсөгт тодорхой хөрсөн төрөгийг илэрлэлцээр байна. За энэ Сүхбаатар аймгийн асгалцсан Марияд жогсон дөхөний дэвжүүнийг өх өлөм өрмөн улгуур Пембүк аймгийн хөрцөлсөн баяр сайхны үчиргал аймгийн гэрсэн лавг дөржөөр ойд тавлаа. Улсын эрхийн дутын боцогийн дунд аймгийн зан ням эрдэнтэй оналтарсан брэлдэн төлөвөн урд захад өрлөж байгаа. За ням эрдэн аймгийн зан бол сүүлийн үед их сайжирч байгаа. Их ч одоо сайн брэлдэж байгаа. Өшөөч одоо дэшиг өсөж сайн брэлдэх боломжтой юм бөхөө. Өнгөрсөн жил сумын зан цолноос шууд аймгийн зан цолыг хүрдсэн бөхөө аймгийн сумын зан цолтой байсан. Гоёлтай аймгийн цэлсэн бариятхан тайшрыг хэн дэвжээ. Элчин спортын өрөө хөлийн цэрэгэнтэй 214 дугаар анги Монгол Тамигсоо компаниг улсын эчлэн ган тулаг давлаа. Алтан жилөө групп 1992 оноос эхлэн дотоодын хөрөнгө оруулалтаар худалдаа үйлдвэрлэл үйлчилгээ импорт барилга санхүүгийн салбарт бүтээн байгуулалтыг хийж ажлын байрыг нэмэгдүүлж нийгмийн харилцааны хүрээнд арслан цолны барилдаан хөрхрээ үндэсний дээдлийг зэрэг томоохон компанид ажлыг эвэн дэтгэн ирсэн байлээ. Алтан жилөө групп нь нийгмийн харилцааны хүрээнд үндэсний бүх хөгжил хувь нэмрийг оруулж Монгол улсын арслан цолны хүндэтгэлийн барилдааныг 7 дахь жилдээ эвэн дэтгэн амтран ажиллаж байна. За Хүн аймгийн алдархан Самарийа талдар спортын хороо зэвсэгчний 324 дугаар анги Тэргүүн сурвалж зам компани юу улсын эрхийн лавгагийн та очир давсан байна. За нэгийн давааны төгсгөл бол манай аймгийн арслан гол бол хоорондоо оналтарсан байдаг ба. За Хөнгөд мөсөө Тэргүүндэд нь зайлас суулгасч байна. Аранга аймгийн Цэнгэр Самарийад элчин спортын хороо клин зэргийн техник зүүн 98 дугаар анги эрэл тэмдэглэл компани аймгийн арслан Бигмрийн Бадарч аймгийн арслан Баян мөнхөр давж байна. Улсын Чинбацрыг аймгийн зан ням эрдэнэ арцаа шуудаг нэрснаас хүчин дагуулаа шахадчихлаа. Өвөрхөнгө аймгийн үлтийцэн Риад хэлчийн спортын хөрөө гэлийн цэргэнтэг 257 дугаар анги ноён сүл компаниг улсын Чинбацрын Бацрыг аймгийн зан ням эрдэнэ давлаа. Аймгийн зан ням эрдэнэ Хоёр тавлаа.
нэгмийн хариуцлагыг хэрэгжүүлэх шалтан жолоог руу 25 жилийн өндөрмжид Монгол улсын арслан золтой хүчит өндөтгөл үзүүлэх улс аймгийн алдар золтой 156 бүхий брэлдааныг ТВ-с телевизийн уран бүтээлд Монгол их хөрөндөө яр шууд амжилт хүргэж байгаа. Завхан аймгийн сөнгөн сүмэрийад шинэ азмарын бүхий бүх аймгийн арслан баатар хөргийн Ганбаатартай хамт өвөрхөн аймгийн бүрд сүмэрийад баян өндөр сүмэрийад аймгийн арслан юм зөрөнтэй олдорсон Ядам сүрэн сайн хөлтөн суугаад дутуудлаа. За энд Булган аймгийн гурван булаг сүмэрийад алдрын спортын ороо зэвсэгчний тэгж 65 дугаарын кишиг арын компаний аймгийн арслан Батэр эдэн аймгийн арслан алтан шагаагаар ирд авлаа. Завхан аймгийн их уусан мэрийад алдрын спортын ороо брэлгэн цэргийн тэг Алтын жоло групп. Монголын үндэсний бүхий холбооны алтын ёсны түнш. Хүнсний манлайн үйлдвэр арвайн үндэс. Амжилтын жолог хамтдаа 25 жил. Алтын жоло групп. Монголын үндэсний бүхий холбооны алтын ёсны түнш. Хүнсний манлайн үйлдвэр арвайн үндэс. Зөвлөжин амар сайхан тэндэн өвөрхөн аймгийн бүрд сүмэрийад их Монгол өчтөн бүхэн дивижний үг аймгийн зан даваа асрантай онолтарсан брэлдэн төлөвөн зүүн захад өрөлдөж байгаа. Урсасан сөхөд энэ донд аймгийн зан эрдэн уу эртэй оролтолсон брэлдэж байгаа. Аймгийн арслан анга энэ донд аймгийн арслан гоогун баяр эртэй оролтолсон брэлдэн талбай зүүн гурцхад өрөлдсөөр байна дээ. Хутглаа давлаа. Овд аймгийн дэрвсэн мария тод үхэн дивжээ зэвсэгдэлтэй тэг 32 дугаар ангийн аймгийн арслан балдар жимцэн тайван. Аймгийн арслан сайхан жаргалар давж байна. За ханга арслан баран зүүн гараараа суугаад өрөөд авсан юм байна дээ. За эндээс нэг цаах брэцэн лавшруулаа шууд нэвэс нөрмөлөөд шахаад чиш магадгүй юм. За хамаагүй давуулах гэж ойцоо дуцуудсан. Өдөр нь хөнтрөөг үлгэ марцсан дутуудлаа. Ачаад мордлоо давай. Өмнөгийн булган сүмэрийад ажнаар дэвж алдрын спорт өрөөний аймгийн урс засгийн бэгзийн бэжирэн аймгийн зан элбэг юм бас очоор давлаа. Булган аймгийн могод сүмэрийад булган ган дэвжээ онцгой байдлын өвхий газрын аврагчийн спортын ороо Бэлэн Монгол компани өг Аймгийн хурцлсан өрнөх үерийн сүхүүд аймгийн зан Эрдэнэ уурай давлаа. Улсын эрчим хэлт хоёуг аймгийн зан аймгийн хурцаг адиан нар зүүн талаар анзуулгын шууд өгний давхар өрсөнд өрссөн хүчилсээр байна. Аймгийн
Нечего алто уйгин до нами герц гайти а то он алторсн. Саберестру тевлтичуен. Нами генерстун гамба трин до нами генерстун ятом зурнте он алторсн. Сабем бочур хорстун. Алгоин дорта дара тевсин бенде са дерюгун зайдет. Татчичуен. Кайул тем богут париет хан тайшир девчонюк. Нами хорстун бем бочур. Нами ген зан табу бочур табучуен. Болгон аймгийн орхон сумбари ята болгон хан дэвжээ. Хэлчин спортын ороо хэлийн зэрэгэн тэгэнэг зүн. Учитугарин кардаш кампаныг аймгийн зан түмэн дэмбэрэл дэвлээ. Улсэнэ чин амар сайхан аймгийн зан даба сүрнэр зүүн долар анзолгой шоудагний дам барсан дүрсэн бэрэлдэж байна. За хэлийн ава дэрлээд сүйлэ болгад хашаад мурчгч байна дээ. Овд аймгийн буйн сумын рэйя тоудуу хэн дэвжээ хэлчин спортын ороо хэлийн зэрэгэн тэгэнэг зүн учитугарин Овд аймгийн хөгжлийн төлөө сангийн бүх аймгийн сангаа аймгийн гарсан ууган баяраар баяр давлаа. Овд аймгийн мөссөн Мария Тавдуу хэн дэвжээ хэлчин спортын ороо нөх аймгийн гарцаг ади аймгийн улсын чин алтан үеигээ давж байна. Зенит чинь амра сэх мин дон дайм гинзан тава сурун тэ анал тарсан брил дэнэ тэдвэн цун ур цэхэд шуудыг неверсэн дүрсэн бэнтэ. Тава сурун айм гинзан бол өөр эмэс цун талтэ бэхо. Айм гин хурцоасын цивил сотна мин дон дайм гинзан батсан гэл тэ анал тарсан брил дэнэ тэдвэн гол дүйсэг дүрэлдэч уга. Монгол улсын гүнзгий мандаа өндөр 10 гүн бас гэмбаа бүрэн зохион байгуулж байгаа. Зэнэ чин амар сайхан аймгийн зам дава сөрнөр зүүн талаар анзлагсан шуудаг нэрсэн дүрсэндээ замар сайхны чин гэж ял одоо барьцаан лавшруулаа яваад байдаг юм бөхөө. За дунжин гараг үхэн дэвчээний үг аймгийн эрслэн батууг аймгийн эрслэн ишиг баатраар хоёр давлаа. За шуудаг нэрсэнд бол нэлээд давуу талсан байна. Улсын чинь амар сайхан аймгийн зам даваа сөрөнтэй онолтарсан бэрэлдэж байгаа. Цэгж хамаагүй сэтэрхий дайрын гудан даваа сөрөн зам зөрүүлээ тавирчиж магадгүй юм да. Төв аймгийн Эрдэнэ сонцсон Мариад дүнжин гараад өвчээ. Шүгэн шийдэр гүйцэтгэрхийн газрын сүлд спортын орооны үг аймгийн гэрслэн бүрүү сөрөнгийн Батууиг даваа төгтөрлөө аймгийн гэрслэн Хишиг Баатар хоёр давлаа. Хутаглаад дуудлаа буцаагаад мөрдсөн дуудаж байна дээ. Улсын чинь амар сайхан аймгийн зам даваа сөрөнтэй оролцсон бэрэлдэж байгаа. Гоёлтай аймгийн халиун сүмэр яг аймгийн гэрсэн Барангийн Отхан Баатар тэнд дэванд. Өвсгөл аймгийн бүрэн дөхтөг сүмэр яг хилчин спортын орооны үг аймгийн гэрсэн Баяр сайхны хашигтнтэй оролцсон бэрэлдэж төлбөн гол төсөгт Хулгуухан үрж хэлсэн байна. За, сугда тэндээс хавирах гал өгшгүй нэ хавирлаад туудлаа. Өчгөлөө давлаа. Баруун талд хавирах гэж байгаа буцаагаад зайллаад маш хөчч байна. Сүхөтрэмгийн мөнх хаан Сүмэр Хийад явхсан дөхийн дэвжээ
Хилчинг спорт яра хидин зэрэгэн дэга 246 дугаар инг их мод өнгөрөө пем бүхэл зэнэчэн болдог батрын бачиргал аймгийн хэрцэг бүр өдөржөөр давлаа. За дава очросон мушиглаад дуудлаа. Батхоёроос нь давуулаад өрөөд авсан юм байна дээ. За өрөө сунчих шиг харагдлаа. Өмнө гоо аймгийн хөрмөн сүм хийгээд Ажина дэвж алдар спорт өрөөний үх. Аймгийн гарас улсын чинь шовдэр хүү. Шовдрын хүү аймгийн гарас нь дархан бат. Аймгийн гарас нь бат хоёроор давлаа. За хулуун усны давхар ачхаад дутуудлаа. Өвсгөл аймгийн их улсын хөрөөд өвсгөлийн өчтөн бүхэн дэвж. Сүлийн спортын роо дулааны 4-р цэгэл гаястаас төрөн имжит компани Imperial Gold Mining компани өвх. Аймгийн гарас нь даваа очиртой нолтолсон. Бэрэлдэж байна. Энэ дуу аймгийн зан аймгийн гарас нь бэг сүрэнтэй нолтолсон. Хашаад марцсан дутуудлаа аймгийн гарас нь ядам сүрэн. Энэ дуу аймгийн гарас нь Ганбаатар тэй нолтолсон. Бэрэлдэж байгаа. Аймгийн гарсан Барангийн Утхан Баатар аймгийн гарсан Хаширд нар Сэнжиглэг усны барьс болоцолдож эхэллээ. Хавирлаад дуудлаа улсын чинган хуйг. Хайцгурсаас мордлоо дуудлаа. Шахаа гаргаад ирсэн дуудж байна аймгийн зан давасрын. За ингэж гоодны тавхта мордчих үед дахимдлаа. Ард нь гарлаа. Тэр чирэнд арчгаж байна. Өвөрхөнгө аймгийн бүрдсэн Мариад их Монгол өчтөн бүхэн дэвжээ. Апу компаниг аймгийн зан давасрын улсын чин амар сайхнаар баяр давлаа. Зарин дархан зүүн талтай бүхтөө аймгийн зан давасрын бол 2013 онд Өвөрхөнгө аймгийн баяр наадамд үзүүрлэж аймгийн зан цолыг хүрдсэн бөхөө. Аймгийн гэрсэн Ганжадын дэвэл Увсай аймгийн Балчин Сумарийд уснуур үхэн дэвжээ нэвэх. Улсын уран барилдаан цан толгойн хүү аймгийн зан аймгийн гэрсэн сөрөн явтыг олтолсон барьс төр төвлцлээ. За ядам сөрөн гэрсэн барьсын халаа төвлцсэн өөрөө атга дүрэн барьс солилсон байна дээ. За ингэж гоод гачаа тавирчих юм уу морд хавираа чирн дээ. За хүн аймгийн сөнгөн сүм Риад алдрын спортын роз зэвсэгдэжний тэг 80-р инг аймгийн гарсан Ганбаатар давсан байна. За талбай дүрэлж байгаа бүхчүүдээр нийгмийн харилцааны хэрэгжүүлэгч Алтан Жолоо группийн 25 жилийн өндөр хэмжээд арслан цолны хүндэтгэлийн барилдааны 2-ын дава өндөрлөн аймгийн гарсан мөнхө тэн дэвэнд аймгийн зан аймгийн гарсан догтч хэрэгэлтэй нь олтарсан брилдэн талбайн гол гол төвсөд хүч үзсээр байна. Төв аймгийн сүмбэр сүм Риад алдар спортын өрөө зэвсэгдэжний 311-р анги дүнжин гараг дэвж байгаа хэмжийн гарсан галсан өчрийн ган жадавлаа. За шуудаг нүснээс тойруулаа шахал явсан. Өвсгөл аймгийн бүрэн дугтгсан Мария төвсгөлэн өчтөн бүхэн дэвжээ. Хилчин спортын өрөөний хэмжийн гарсан Баяр сайхны хаширдан аймгийн гарсан Отхон Баатар давлаа. Өсхөөр тархан авар өсөх хад толсын авар гэдэн баяр бүн хад гээд хөрөвийн өтө авар гастан
Хурцасын Севисадным аймгийн зан Батсын гэлнэр цүүүн тудар амзадға шуудагдан еверэстэй болсан. Хайвэрлада туудлаа бутсуруулдан башигалай. Давулай. Байын хунгар аймгийн байын өндөрөсу Мариад Илхуғдүү хэндэвэжэнэг аймгийн зан Батсын гэл. Аймгийн хурцасын Севисадным ар давулай. Хайрын
Хайбрида, давда. Бои хунгурам гим богд сумин гриад. Хильчин и спорт и орон дэг хуэм гим гарасын бацур им батур шихо. Хайрид обчу бэн. Хэмгийн гарастан гончиг дугаагар хэрд обсан байна. Хэмгийн гарастан давуачыр хэмгийн гарастан бэг цүрэнэр баруан тодаран долгоад чуудагнээ дам барисан дүрсэн л урилцаар байна. Амжилтын жолоо хамтдаа 25 жил Алтан жолоо групп Монголын үндэсний бүхий холбооны албан ёсны түнш хүнсний мандал үйлдвэр арвайн үндэс